Дээрээсээ мэдханаа тэнэ төрсэн байгаа учраас жоохон усаад тэгээд нүд маань аргацсан байгаа учраас нэг жоохон удлаа харагдаад би нэг үйл зүүн шарагдаад тэгэхдээ би үйл авшгүй за би амар аз жаргалтайгаар авсан юм а танилцуулах чинь та хэд. Өнөөдөр заяаг бэлэх авсан. Угаасаа заяаг бэлгийг хэрэглээд одоо баг би нэр нийтлэл болгож байгаа юм. Миний бонус карт нь өнөөдөр нэр хэдэн өрөг цугласан асуудаг чи. Бонус картандаас жоохон мөнгөтэй болсон. Аягүй хөөрхөн сав мавтай юм лээ. Хайраар дүүн хийгээд мөнгөлөөр кэрли энэ гэж. За. Тэгэхээр энэ удаад юу аасан бэ гэдгээ хэлцгээе. Дээрээс нэрээ би үсээ утсан маш. За байж харъя. За, эргэлээ. Би үсээ улаан өнгөөр буцсан. Тэгээд яг сайн үсээ угаацсан байгаа учраас одоо ялгарч харагдахгүй. Тэгж танагдахгүй улаан өнгө байх болно. Тэр үе жоохон гайхаж өгөөрэй. За, тэгэхээр энэ удаад арьс маань жоохон хуурашаад байгаа учраас зэблийг их 80 тасалбар дээр очиод би арьсаа онцлуулсан байхгүй юу? Тэгвэл хамгийн сонирхолтой арьсын маань өнгөө онцлоод дээрээс нь ямар өнгийн будгаар мейкап хийвэл цохох өнгийн манаас гаргаж өгсөн. Тэр нь аюу таатай байсан. За тэгээд ер нь бол энэ ингээд дөрүүл ингээд ком гэсэн оройны нүүр арчилгаа нүүр цэвэрлэг хийвэл нүрний оройны арьс арчилгаанд зориулж энэ сэтийг авсан байхгүй. Хурын арьстай байгаа учраас бүтгэн биш айлуулах шингэн болцтой. Тэмдэгтэй тэмдэг надад санал болгосон байна. Тийм энэ гурав байна. Одоо би шууд ингэж задлж харуулад тэгээд шууд хэрэглэж байгаа. Энэ ихтэй дөрүүл юм шүү дээ. Би ихтэй хоёулаа гэж бодчих тийм ээ. Олон байсан бай. Энэ. Тэгээд энэ хосно. Ер нь бол нэг ингэж юмнуудаа авцсан байхад байна шүү дээ. Надад бол нэг 4-5 сар болтоо заяа. Тэгээ би ингэж авахтаа жоохон үнэтэй авдаг. Ер нь нодлон 5 сард л 300 дээр авсан юм лээ. Тэгээ энэ удаагийнх болохоор 440 болсон байгаа. Тэгээ цааш тасл нэмтэл хатаа аврий. Энэ сой нэг тийм гоё шиг энергүй мэн. Би ч ямар хэм өнөрлөж. Гэтэ эмэгтэй хүмүүс бас гоо сайхны бүтээгдэхүүн авахтаа бас аягүй савнд нь болдог гэдэг өнөөдөр мэдсэн. Надад ингээд яг ингээд адилхан үйлчлэгээтэй хоёр төрлийн сэт санал болгоход би яг эднэр хамаагүй гоё савлгаатай байсан учраас эднэрийг сонгосон. За энэ болохоор энэ нэг ингэсэн миний нүрийг онцлоод хамгийн том байгаа асуудал юу байсан бэ гэхээр намайг нүрээ маш дутуу цэвэрлэг бохирдол хүний бохирдлыг ихтэй нүртэй байна гэсэн. Тэгээд дутуу цэвэрлэнээс болоод ингээд Т100-гоороо би нэг тослогжод нүр маань эхэлсэн байгаа. Өмнөөр тослогждгүй байсан. За тэгээд энэ удаад ийм цэвэрлэгийг санал болгосон. Эхлээд би угаасаа баалмын хэрэглэдэг. Баалм биз дээ. Баалм хэрэглэдэг. Угаасаа л хэрэглэдэг. Гэтэ энэ удаад арай өөр төрлийн авсан. Тэгээд эхлээд баалмаар ингээд сайхан нүрийнхаа удгийг маш сайдаар задлнаа. Энийг оолтой. Тэгээд би болохоор яаж цэвэрлдэг байсан бэхээр зөв нүдний педтаараа ингээд бүгдийг ингээд цэвэрлждэг байсан байхгүй юу? Тэгсэн чинь тэр цэвэрлэгээ бол аягүй дутуу цэвэрлэгээ болдгийм байна. Тэгээд тэрийг маш сайн ойлгож авсан. Энэ хотел өвчтэй юм шүү дээ. За тэгээд энэ удаад юм баалан масан. Мөн цахастай юм шүү дээ. Цахастай юм болов уу? Тэдний баалнууд аягүй байжгүй санагдсан шүү дээ. Нүд нь гоё юм чинь гоё байх уу? Гараа хамгийн тань илж зааж. Энэ илүү шингэн байна. Тэр нэг арьс манаас өнгө алдсан байгаа учраас надаас витамин С юмуд аягүй санал болгосон. Энэ урднуудаа бодвол арай тийм шингэн бүтцтэй юм байна. Окей. За энүүгээр ингээ будгаа задлнаа одоо маргаашнаас эхлэв. За тэгээд энүүгээр задлаж будгаа угааж арчиж аваад араас нь хөөсөн цэвэрлэгээр хөөсөрд нүр авганаа. Ер нь бол би хөөс сэргэлдэггүй. Яг үнэхээр хөөс нүрийг амар хураашуулаад байгаа юм шиг санагддаг байсан чинь
Тэр зүгээр л надад хэлж санагддаг л юм шиг үлээ. Энэс нэг тийм сүртүүрнэр алах. За ингээ хөөсөрөө цэвэрлэнэ. Би их тэн дээр хумсаа ингэж бодсон шүү дээ. Харуул. За миний хумсааг одоо жоох гайхаж. Хумсаа ингэж бодсон байгаа юм товгор бодолтой амар гоё санагдаад. Гэтэ би энийг амар хинтан бодвол шүү дээ. 30к. Тэгээ бүр өмнөх бодгаа арилгуулад шүү дээ. Тэжгүйсэн. За тэгээд энэ хоёроор цэвэрлснийхаа араас одоо нөгөө цэвэрлээд байгаа федерат үлдсэн арьсаа цэвэрлэж үлдэгдэл үржүүлэг цэвэрлэж ингэж аваад 3 шаталтай цэвэрлэгийг ер нь байх гэж ах хэвээр билээ. Тэгээ би бол жоохон гурилддаг байснаа ойлгосон. Тэгээ ер нь бол бас федер өглөө зүгээр ингээд нүур бутахаас өмнө өглөө нүрээ арчуулаагүй зүгээр байдаг шүү гэж санал болгосон байгаа. За одоо араас нь ампл юм шиг байна. Cosrx би 300 уншиж магадгүй шүү гэдэг. Cosrx л байх тий. Cosrx. Таны тийм бүтээгдэхүүнүүд энэ хасан. Энэ өмнө бол хими шийдэр гэдэг энэ зэн байсан. Энэ удаа яас утж байгаа. За юм бэ. Надад тийм гоо шилэн зэг таалагдав. Тэг зүгээр саунд нь хэлсэн юм байна. Энэ ихтэй. Гацтай юм шиг. Энэ ч өнөр танартай юм баг чинь. Начиш. Банк сая пукс. Илүү юм тагтаа ирдэг юм байна. Энэ хумстай болсон чинь энэ ч нэг юм лацтай байдаг шүү дээ. Лацсан оруулж байгаа юм оолохтой. Наад яна төрсөн инструмент байна. Энэ маск байна. Хоолойны юм байна. За энэ болохоор гуйжуулах миний арьсыг бас ингээд онцлох явцад аюу хуулгаагүй арьснууд нүрэн дээр мань байсан учраас гуйжуулагч авсан. Одоо би хэрэглээд бас харуулъя. Энэ серум шүү дээ. Энэ серум биш үү? Миний үгсэн би ч. Энэ витамин С гэсэн. Энийг хөрөгчөндөө хадгалдаг гэсэн нэрээ. Энэ болохоор яаж байгаа гэхэлэр миний нөгөө нэг арьсны өнгө алдалтай эсрэг өглөөдөө эргэлж байгаа гэсэн. Энэ арьсныхаа өнгө эсрэг. Ер нь бол миний арьс өнгөлдөж байгаа угаасаа би чинь байнга ийш тийш алхаа яваад байгаа учраас наран дамир хэл гарч байгаа. Тэгээ заримдаа нүрэ бодох гарч байгаа. Харахгүй шүү дээ. Энэ гой серум. Бүр яг ингэ саунд нь олцсон харагдаж байгаа юм та нар ингэ хаардаа. Надаа нөгөө саанд олцсон бүтээгдэхүүн болохоор юм хунцар савтай байсан байхгүй юу? Тэнгүүд л манайгаар ийм савтайнуудаас ингэ сонгож байгаа очиж байгаа байхгүй юу? Тэгэхээр бас за энэ хайцанд ингээл дуусчихад нөгөө ч миний витамин юм байна. Ингээд нийтдээ 1 2 3 4 5 6 7 8 9 10 бүтээгдэхүүн 440 мянгаар хасан байна. За одоо бүгдээрээ гуйжуулцгаая. Энэ шууд ингээд хураа харсан дээрээ түрхээд бөмбрүүлээд гуйжуулна. Бөмбрүүлээд гуйжуулна. Би нөгөө ханаа төрсөн байгаа учраас нэг тийм сонио ядарсан байгаа цэрэд юм шиг харагдаж байгаа. Би ихтэй дотор сэтгэл нь бол галсж байгаа. Тэг дулаарж яхад ханаа төрж идэг бас гоё юм аа. За ер нь ингээд бөмбөрж байгаа шиг байна уу? Ингээд за би ингээд бөмбөрүүлээд хийе. За янгойжулчлаа. Гой сахны бүтээгдэхүүн чинь нөө шингэнээс нь өтгөн рүү хэрэглэх хэрэгтэй гэсэн эссенц гинэ. Мачаас намайг дагаад dur.
Миний араас серум. Гэтэ би энд нарын дарааллыг яг зөв төрж байгаа хэсгээ бол сайн мэдэхгүй байна. Зүгээр л би юу яадаг. Шингэнээс нүтэн рүү гэсэн дараалтаар төрөв. Тэр тийм биш үл хэлээд өөрөө зав. Тэг миний алдааг манайхан бол амар сайн хэлж өгч шин. Зэрвэн ч тэгээ шоглож мөн. Цоо цаа. Хэлчих болно шүү дээ. Энэ надалдаа л гэж. Дараас нь энэ жижигнүүдийн би өөр төрлийн юмуд байгаа юм бол гэсэн чинь том хоёрынхоо жижиг хоёр юм байна. Ойлгосон уу? Одоо ингээд энэ томоор нь ингээд аваад явахд хэцүү шүү дээ. Тэгэхээр энэ жижигнэр нэг жишээ аялд аваач зүгээр би угаасаа 5 дахь удаа аялд явах гэж байгаа. Мэдсэн юм шиг юм өөр хоёр хүн жижиг байсан байна. Энэ нэг таалагдлаа. Би нэг тийм хурц үнэртэй гоо сайхны бүтээгдэхүүнүүд нэг тийм бас дуртай төрлийн биш ээ. Тийм учраас надад бол зөвлөхийг юм яг үнэртэй биш гоо сайхны бүтээгдэхүүнүүд нь таалагддаг. Тийм. Нөгөө бүтээгдэхүүн дунд чинь нөгөө дараалал төгсөж байгаа болохоор хэдэн секунд ингэлээ. Секунд юм болов. Арайч минут дараа хүлээхгүй л үтэй. Төрчээл 2 минут хүлээл дахиад 2 минут хүлээл утгал юм байна. Хитэ хавтдаг. Тэгээ энэ болохоор нүг цайруулах энийг маргааш өглөө төрхний өвчнөд яаж хаад. За энэний араас хамгийн сүүлд нь тосоод түрхээд ингээд 4 бүтээгдэхүүн түрхээд унтж байгаа юм байна. Тэгээ ер нь бол яг ингээд арьс арчилгаан дээр би бол жоохон марафон яг ингээд тийм амар хөтөч бэст биш. Чадлаараа л гिचээжлээ. Яа шалаа. Үнэн ш. Юм үнэнгээр сайхан өө. Тэгтээ ямар ч нэг сайн цэвэрлээд тэгээд оройдоо сайн арьс арчилгааныхаа өөрхөн хэмжээнд хийгээд байвал тэгэл уулын чагаастаа нөгөө нэг ийм хүнд ингээд энэ миний арьс айгүй айтайхаа арьс зайцж надаа юм гарахгүй гарсан ч тэг өөрхөн тэгээд алах гэж тэрхэнч тэг хүндэн тааруулж за ингээд юм хүмүүд авч ингээд энүүгээрээ одоо ингээд 5 сар одоо чинь 5 сар гэдэг чинь бараг 9 сар хүртэл хэрэгжилчихнэ. Тэгээ 9 сараас эхлээд дараагийн бүтээгдэхүүнүүд авах баха. За өөр надаар таймдаа би бол нүсээ батсын тэгээ үснийхаа өнгийг тийжээ харуулсан заяа тэгэхгүй одоо нэг ингээд орцсон байгаа учраас харагдахгүй ямтаж улаан өнгөөр бутсан. Надад дараагийн влогоор уулзъя. Бай бай. Бүгдээрээ эрүүл мэндээ сайн бодоорой. Ханаад төрчвээ. Могоо ханаад байгаа шүү. Энэ ханаад өрөх юм бол толгойч өвдөн, хамарчин битүүрнэ, хоолойч өвдөн, нойрч өвөрнө, дархлаач өвдөн.